оролцсон интервенц огцом хэлбэлцлийг зөөлрүүлэх зорилгоор валют нийлүүлдэг. 11 сар гарснаар валютын дуудлага худалдаа 5 удаа зарлагдсны нэг удаа гихт нь л Монгол банк оролцсон байна. Арилжааны банкнууд 11 сарын 3-нд, 11 сарын 8-нд, 11 сарын 10-нд гих мэтээр 46-аас 71 сая долларыг худалдаа авах санал ирүүлсэн боловч Монгол банк валютын дуудлага худалдаанд оролцоогүй байсан юм. Гэтэл өнгөрсөн баасан гарагт 1 доллар 2720 төгрөг болсон нь ханшийн огцом савлгааг үүсгэсэн. Иймээс Монгол банкнаас хугацаат бус, валютын ээлжит бус дуудлага худалдааг зарлаж, банкуудад 2450 төгрөгөөс 2490 төгрөгийн ханштайгаар 72.4 сая доллар, 73 сая юаныг тус тус арилцсан юм. Ингэснээр нэг цагийн дотор долларын эсрэг Монгол төгрөг 220 төгрөгөөр чангарч, долларын ханш 2720 болчиход байсан нь 2480 болж тогтсон. Монгол банкийн удаагийн ханшийн огцом өсөлтийг тэнцвэр түвшнээсөө хит хөөсөрсөн төр зуурын шинжтэй гэж үзэж байгаа бөгөөд огцом хэлбэлцлийг тогтворжуулахад шаардлагатай бүхэл арга хэмжээгээ авна хэмээн мэдгдсэн юм. Харин эдийн засагчид дээрх гинти интервенц хийснийг хэрхэн дүгнэж байгааг ярилцлагууд дээрээс төвөрлөж харцгаая. Эдийн засагч ангар Монгол банк 72 сая долларын интервенцээр хөөсө хагаллаа. Гэхдээ энэ төр зуурын шийдэл өнөөдрийн энэ ханшийн хямрал бол 2013 онд эхлүүлсэн 8% ипотек гэх лойврийн схемээс үүдэлтэй. 3-4 их найд цаасан мөнгө хэвлэж хамаг валютын нөөцөө барсан. Ядарсан иргэддээ чанар муутай байрсан хідэн барилгыг 30-40% нэмэгдэл хөөсөрсөн үнээр шахсан. Жирийн иргэд схемийг сайн ойлгохгүй насны мөрөөдөл болсон орон сууц байртай болчихлоо гэд баярлаа сууж байгаа. Гэтэл одоо насаараач төлөөд барахгүй өртөө болсон. Ихэнх төлсөн мөнгө нь хүүнд нь суутгагдж байна. Харин үүний цагаар левер схемээрээ дамжуулан хэдэн зуун тэрбумын ашиг хийсэн нөхдүүд өнөөдөр инээд далдаад сууж байна. Цөөхөн хэдэн үнийг баяжуулахын төлөө улсаараа дампуурна гэдэг дэндүү хариуцлагагүй цаашид эдийн засгийн суур гажуудлыг засах, санхүүгийн зах зээлийн олон улсын стандартын дагуу хөгжүүлэх, реформ шинжилгээ эхлүүлэх, ирээдүйд суурилсан валютын форвард фьючер арилжааг зах зээлд хөгжүүлэх боломжуудыг бий болгох ёстой. Энэ удаа Монгол банк 72 сая долларын интервенцээр хөөсө хагаллаа. Гэхдээ энэ төр зуурын шинжтэй хэмээн хэлсэн байна. Харин Монгол улсын ерөнхий сайдасан Инс сайхны ярилцлагаас хамтдаа үзье. За арилжааны банкнууд доллараа зарахгүй байгаа нь хиймэл өсөлтийг хөөргөцөн. Төгрөг долларын ханш бол уян хатан байх ёстой. Ханш сулрах, чангарах нь зах зээл дээр өдөр бүр л болж байдаг хэвийн үзэгдэл. Харин сүүлийн өдрүүдэд долларын ханшны огцом өсөлт бол ардаа эдийн засгийн утгагүй, эдийн засгийн эргэлтээр бий болсон өсөлт биш гэдэг нь тодорхой харагдаж байгаа. Өнөөдөр Монгол улс ч арилжааны банкууд ч долларгүй болчихоогүй, гол нь арилжааны банкууд доллараа зарахгүй байгаа нь долларын хиймэл өсөлтийг хөөргөдөж, зохиомол эрэлтийг бий болгож байна. Цаашид арилжааны банкууд доллараа зарах хэрэгтэй. Монгол улс нэг л эдийн засгтай, засгийн газрын эдийн засаг арилжааны банкуудын эдийн засаг гэж тустай байхгүй. Тийм учраас арилжааны банкнууд ханш барих, ханш тогтворжуулах үйл ажиллагаанд засгийн газартай хамтарч ажиллах ёстой. Засгийн газар нь арилжааны банкудаа дэмжих замаар доллар зарах сонирхлыг бий болгох ёстой хэмээн ярилцлага өгсөн байх юм. Харин Улаанбаатар хотын банкны хөрөнгө зохицуулалтын газрын дарга Батчаргал дараах ярилцлагыг өгсөн байна. Ханшийн өсөлт хөөс удахгүй буухан тодорхой. Одоогийн ханшийн өсөлт бол хөөс гэж хэлж болно. Учир нь 8 шарга банкуудад байдал ямар байгааг харьцуулаад үзье. Банкуудын ханш бол бараг 100 орчим төгрөгөөр хямд байгаа. Юан дээр 10-15 төгрөгөөр хямд байна. Банкуд доллар зарахгүй зогсоолоо гэсэн яриа гадуур байна. Энэ бол өрөөсгөл бид зарж байгаа. Гэхдээ гадагшаа худалдаа арилжаа хийж байгаа буюу хэрэгцээтэд нь зарж байна. Үүн дээр бол банк өөрийн хүлээсэн үүргийн дагуу төлбөр тооцоог саадгүй хийж байгаа. Ам долларын орлогогүй иргэд ам доллар зарах нь иргэд тухайн харилцагч ханшийн эрсдэл хүлээж магадгүй учир болгоомжтой хандах хэрэгтэй. Долларын ханш нэг өдрийн дотор 100 гаруй төгрөгөөр нэмэгцэнтэй холбоотойгоор манай зарим харилцагч төгрөгийн хадгаламжаа ам долларынх болгох тохиолдол гарсан. Үүнээс үүдэж зарим банк ам доллар зарах хэмжээгээ бууруулсан, өссөн ханш нь буурхан тодорхой. Их сурулж iTime цэг юм. Товчхондоо өмнөх засгийн газрын алдаатай шийдвэрийн гороор ханшийн хэлбэлцэл ийхүү хүчтэй явагдаж байна гэж эдийн засагчид үзэж байна. Мөн эдийн засаг дах сөрөг хүлээлтээс үүдэлтэй ханшийн савлгаа үүссэн гэж онцолж байгаа юм. Монгол банкнаас зохион байгуулсан интервенц нь мөн төр зуурын шин чанартай гэж дүгнэж болохоор байна.